нэг хүнийг 2,000 нэгжтэй тэнцэх хэмжээний төгрөгөөр, хуулийн этгээдийг 20,000 нэгжтэй тэнцэх хэмжээний төгрөгөөр торгоно гэсэн юм зүйл заалт байдаг. Тэгэхээр өнөөдрийг хүртэл бол энэ яг 6-гийн 21 гэсэн заалтын тухайтад бол сэтгүүл зүйн салбарын маань бол нэлээдгүй шүүмжлэлтэй бас хандаж байгаа. Энэ асуудлыг бол өөрчлүүлэх асуудлыг ч бас ярилцж байгаа. Тэгэхээр өнөөдрийн нэвтрүүлэгт маань одоо яг хууль зүйн ухааны доктор профессор Бацорыг ирсэн байгаа. Бид бол энэ дэлхийн ертөнцид, хүний ертөнцид дээр бол хуулийн доор л амьдрах ёстой учир утгатай тийм ээ. Тэгэхээр яг энэ хуулийн заалтын тухайд та бас ажлын хэсэгт орж ажиллаж байсан хүний хувьд одоо яг байгаа нөхцөл байдлыг ер нь юу гэж дүгнэж байна? За тэгэхээр энд хэвлэлийн эрхчлөөний асуудал ярьж байна. Эрхчлөө гэдэг нь өөрөө хязгааргүй хязгаартай. Дэлхийн бүх хүн төрөлхтөнд миний эрх миний хамрын үзүүрээр дуусдаг. Миний хамрын үзүүрнээс гарсан дараа төрийн зохицуулалт хүмүүсийн хоорондын маргаанаар шийдэгдэж байдаг. Тэгэхээр дэлхийн нийтээрээ хүмүүсийн хоорондын эрхчлөөтэй холбоотой асуудал дээр гарч байгаа маргааныг ёс зүйн хүн хэмжээгээр зохицуулах орлого хийдэг. Тэрийгэ дийлэхгүй болохоор нь тодорхой дүрм журам гаргадаг. Тэр дүрм журмаар зохицуулж чадахгүй болоод тэгэхээр төр орцож эхэлдэг. Төр хамгийн анхны оролцооны юу гэхээр хууль гаргадаг. Зохицуулалтын хууль гаргадаг. Өөрөөр хэлбэл Монголд хэвлэл мэдээлэл эрхчлөөний тухай хууль гаргадаг байх ёстой. За одоо байдаг л да тал нүгэр хууль. Би ягаад байх ёстой гэхээр энэ бол одоогийн нийгмийг зохицуулж чадахгүй юм гэсэн. Энэ хуулиар тэр төр өөрөө хэвлэл мэдээллийн байгууллагын дунд үүсэж байгаа харилцааг зохицуулаад шийдлүүдийн хооронд нь ойлголцуулаад өөрөө тодорхой салбар маань эрүүлж идэг, өөрөө дотроо хянаж идэг, өөрөө дотроо урьдчилан шийдвэрлэх ажиллагаа явуулж идэг энэ зүйлийг зохицуулж идэг. Энэ зохицуулалт маань дийлэхгүй болоод эхлэхээр зөрчлийн үйл рүү орж эхэлдэг. Зөрчлийн үйлээр торгодог гэсэн. Гэтэл энэ торгуул дийлдэхэ болоод эхлэхээр эрүүгийн үйл рүү орж эхэлдэг. Эрүүгийн үйл дээр дийлдэхгүй болоод эхлэхээр ялын чангалж эхэлдэг. Тэгэхээр эрүү зөрчлийн хууль гэдэг маань ерхийдөө эрхчлөөтэй холбоотой төрөөс авдаг хамгийн хатуу арга хэмжээ гэсэн. Тэгэхээр өөрөөр хэлбэл энэ хуулийн заалт бол өмнөх зохицуулалт үний өссөн бээр өмнө нь бол доромжлох гэсэн зүйл байсан. Бусдыг олон нийтийн өмнө доромжилсан бол 3 сар баривчилдаг гэсэн. Бусдыг нэр төр алдар хүндийг гутаах зорилгоор гүтгсэн бол 6 сар хордог байсан. Өөрөөр эрэг үйлээр гэмт хэрэгтэй. Энэгээр шийтгүүлжсэн сэтгүүлч ч гэсэн байдаг. За тэгвэл хууль тогтоогчид маань өөрсдөө за энийг ямар ч гэсэн гэмт хэрэг гэж тооцохгүй байна. Энийг зөрчлийн үйлээр заавал ял шийтгэхлээр биш зөрчлийн үйлээр шийтгэгээд энэ зөрчлийн хуулийн дээр ийм заалт оруулсан. Гэхдээ энэ зөрчлийн хуулийн нэг заалтыг та нар анхаараад гутаан доромжилсан гэж байгаа. Өмнө нь бол доромжилсан л бол 3 сар баривчилдаг байсан. Тэгвэл гутаан доромжлох. Тэгэхээр гутаан доромжлох гэдэг үгийг манай практик дээр жоох өөрөөр ойлгоод байна. За монгол хэлний тайлбар толыг би үзлээ л да. Гутаах гэдэг бол үндсэндээ нэр хүндгүү болгох, нэр төрийн үгүй хийх гэж. Тэгэхээр энд та бүхэн нэр төрийн үгүй хэлэх сонирхолтой хүмүүс би л байхгүй байх л гэж бодож байна. Тэгэхээр доромжлох маань өөрөө гутаан доромжлох гэдэг утгатай гэсэн. Худал мэдээлэл тараасан болгоныг зөрчлийн үйлээр шийдэхгүй. Энэ бол иргэний журмаар явдаг. Өөрөөр хэлбэл ямар нэгэн байдлаар одоо гүтгсэн тохиолдолд бол эрэг үйлээр шийдэхгүй, зөрчлийн үйлээр шийдэхэд байгаа. Тэгэхээр гутаан доромжлох гэдэг дээр нэлээд сайн анхаарах хэрэгтэй байна. Дээрээс нь зохицуулт бол хэвлэл мэдээлэл эрхчлөөний тухай хуулиар нэлээд сайн болох хэрэгтэй. За баярлалаа. За манай сэтгүүлчдийн нэгдсэн хэвлэлийн ерөнхийлөгч бас мөнх манд хоёр бас саналаа хэлэх байх гэж бодож байна. Сая хуульч хэлж штэ тий одоо гутаан доромжлох гэдэг. Яг үүндээ хүний нэр төрийг гутаасан эсвэл гүтгсэн бусдыг одоо доромжилсан гэдэг энэ ялгаа зааг нь энэ зөрчлийн хуулиндаа одоо ялгарч харагдахгүй байна. Тэм учраас ерөнхийд нь ямар нэгэн байдлаар сэтгүүлчийг хэвлэл мэдээллийн байгууллагыг цензурдах ийм боломжийг бий болгосон нь энэ хуулийн хамгийн том маргаан дагуулж байгаа сэдв байхгүй. Зөрчлийн хууль өөрөө гараад 2 жил одоо орчим хэрэгжиж байна. 1 жил яваад энэ болохгүй юм байна гэдгийг зөрчлийн хуультай холбоотой маш олон зүйл заалтуудад нийгмийн одоо олон бүлгүүд бол ярьж эхэлсэн шүү дээ. Бидэнд хамаатай өнөөдөр сэтгүүл зүйн салбарт хамаатай байгаа хэсэг нь бол энэ 6-гийн 21 гэдэг заалт. Энээс цаана бол олон заалтууд, олон одоо зүйлүүд хууль болохгүй байгаа тухай ярьдаг. Тэгээ 6-гийн 21-ийн тухайд хэдэн сэтгүүлчдийн асуудал яригадаад байгаа юм шиг бас ийм буруу ойлголт нийгэмд байгаа. Энэ бол эцсийн бүлэгт яг өнөөдрийн бидний одоо энэ ярианы сэдв те дэлхийн одоо хэвлэлийн эрхчлөөний өдөр гэдэг энэ өдөр зориулсан ярианы сэдв буюу иргэдийн мэд хэргийг хангах асуудал байгаа. 6-гийн 21-ээр сэтгүүлчийг ямар нэгэн байдлаар торгуулийн ял ногдуулаад ямар нэгэн тийм шүүхгүйгээр ялж байгаа шүү дээ тий. Шүүхгүйгээр ял оноож байгаа. Торгуулийн одоо шийтгэл ногдуулж байгаа. Ингээд ирэхээр цаанаа хэвлэл мэдээлэлтэй
хувь сэтгүүлчдийн цензур тогтоод эхэлж байна. Энэ цензур нь эргээд яг энэ нийгэмд байгаа мэдх эрхийг ч юм уу зөрчиж байна л гэсэн үг. Ийм учраас Монголын одоо сэтгүүл зүйн салбарт ажиллаж байгаа 15 одоо тодорхой төрийн бус байгууллагууд саналаа нэгтгэхэд хууль зүйн дотоод хэргийн яамд саналаа хөргүүлсэн. Бид бол ямар санал хөргүүлсэн гэхээр 6-гийн 21-р заалтыг зөрчлийн тухай хуулиас одоо хасаа гэдэг маш тодорхой санал хөргүүлсэн байна. Бидний байр суурь бол ерөнхийдөө сэтгүүл зүйн салбартаа нэг байгаа гэж одоо ойлгож байна. Баярлалаа. Тэгэхээр гүнжтмаа микрофон аваад яг энэ заалттай холбоотойгоор бас хэрэгжиж нэлээдгүй хугацаа өнгөрлөө тий. Тэгэхээр заалттай холбоотой юм хууль эрх зүйн орчны ер нь таагүй нөхцөл байдалтай холбоотойгоор одоо танаа хэвлийн зөвлөлдөр бас хандсан ирсэн тэр асуудлыг хэрэг явдлыг шийдвэрлсэн эдгээр асуудал ер нь хэр байна? За сая бас бат зэрэг доктор хэлж байна тий. Бид нар ёс зүгээр зохицуулж чадахгүй бол хуулийн зохицуулалт орж ирдэг. Хууль гэдэг маань төр оролцож эхэлдэг. За яг энэ жишгээр одоо зөрчлийн тухай хуулиар явж байгаа бол нэгдүгээрт уруулаа ашиглахын боломж бол маш их байгаа. Яг тэгэхээр зөрчлийн хуулиар сэтгүүлч болоод хэвлэл мэдээллийн редакц руу хандсан дийлэн хүмүүс нь бол нөлөө бүхий албан тушаалтай хүмүүс байна гэдэг нэг тийм тоо мэдээлэл. Тэ хоёрт нь яг тэр нөгөө айдсыг үүсгдэг, редакцийн цензурыг үүсгдэг ийм хор уршигтай талууд байгаа учраас бид нар салбараараа энэ бол зохицуулалт байна гэдгийг хэлж байгаа. За яг энэ зохицуулалттай ижил одоо параллельны явж байгаа зүйл бол салбарын өөрийн зохицуулалтын одоо тогтолцоо бол ажиллаад эхэлж байна. Энэгээр бас тодорхой үр дүнгууд бол харуулж байна гэж үзэж байгаа. Жишээлх юм бол зөрчлийн хуулиар яг явсантай адилхан кейс хэрэгүүд хэвлэл мэдээллийн зөвлөлд ирээд бас энэ салбарын төлөөлөл бүхий хүмүүс суужгаад ёс зүйн хүрээнд нь шийдээд ямар нэгэн торгуулгүйгээр айдсгүйгээр салбартаа бас дэмжлэг үзүүлээд байна гэсэн үг тийм. Өнөөдрийг хэвлэл мэдээллийн зөвлөл байгуулагдсан цагаас ингээ харах юм бол иргэдийн ирж байгаа гомдол бол ингээ тогтмол нэмэгдэж байгаа юм. За 2015 онд иржсэн гомдлын тоог харах юм бол 2018 онд 5 дахин нэмэгдсэн. Энэ маань бас иргэд бол яг ийм хэвлэл мэдээлэлтэй холбоотой ялангуяа сэтгүүлч ёс зүйтэй холбоотой асуудлыг бол өөрийн зохицуулалтаар нь шийдэх ийм сонирхол бол өндөр байгааг харуулж байгаа. Тэгээд бид нар нийтдээ баргалж 230 орчим өргөдөл гомдлыг шийдсэн байна гэдэг маань тэр цагдаагаар явж байгаа, шүүхээр явж байгаа тэр хэрэгүүдийн тоо бол 200 хэдээр бол буурсан байна л гэсэн үг тийм. За баярлалаа. За Батбаатар. Үнэхээр хэвлэл мэдээллийн байгууллага юм уу сэтгүүлчдэд бол ямар нэгэн бусдаас илүү давуу онцгой эрх гэж байхгүй л дээ. Гэхдээ хэвлэл мэдээлэл гэдэг энэ ардчилсан нийгмийн өвөрмөц институцийн өвөрмөц үйл ажиллагаанаас шалтгаалаад гаргасан жижигхэн алдаан ч гэсэн энэ зөрчлийн тухай хуулийн тэр 6-гийн 21-ээр эдийн засгийн одоо цензурын хэлбэр рүү орчих гээд өндөр торгуул ногдоод байгаа ийм явдал үнэхээр бодиттой зүйл байгаа. Тэгэхээр жишээлх юм бол хэвлэл мэдээлэлд сэтгүүл зүйд бол ямар нэгэн мэдээллийг их сурвалж гэдэг бол тэндээс ишлэл авч ашиглана гэдэг бол тухайн мэдээллийн хариуцлагыг тухайн их сурвалжид ногдуулж идэг. Угаасаа тэр хариуцлагын мэдээллийн үнэн бодит байдал ч юм уу. Гэтэл энэ хуулийн дагуу аваад үзэхлээр жишээлх юм бол улсын их хурлын гишүүд их хурл дээр хэлсэн үгнийхээ төлөө хариуцлага хүлээхгүй гэсэн хууль байдаг. Тэгэхээр тэдний хэлсэн үг хийсэн мэдгдийг хэвлэл мэдээлэлд дамжуулсныхаа төлөө 6-гийн 21-ээр хэрвээ одоо худлаа тэдэн буруу байдаг юм уу ямар байдгийг тэгэхээр 6-гийн 21-ээр худал мэдээлэл тараасан гэдэг ийм хэрэг жишээлх юм бол сэтгүүлчдэд юм уу хэвлэл мэдээллийнхэнд ногдоод. Тэгэхээр энэ бол гарцаа байхгүй эргэж харах ёстой ийм зүйл байна. За баярлалаа. За тэгэхээр манай найруулагч бас 2017-аас 18 онд үзэл бодлоо илэрхийлэх зөрчил бас ямар байсан бэ гэдгийг бид бас слайдаар бэлдсэн байгаа. Энийг өгөөд ярилцлагаа чааш нь өргөжлүүлье. За сүрдүүлсэн, дарамтлсан, занл хийсэн, доромжилсон гэр бүлийн хүнийг энэ одоо бас дарамтлсан 20 буюу 11%, мэдээлэл өгөхөөс татгалцсан, мэдээлэл олж авах түгээхт нь нэг саад хийсэн гэсэн үг. Энэ 26 буюу 14.3%, ажлын багц хэрэгсэлд нь халдсан 8 буюу 4.4%, шүүх хүчний байгууллагын дарамт одоо шүүхэд нэхэмжил гаргасан гэсэн үг. Энэ бол хамгийн өндөр хувьтай буюу 108 59.3% гэсэн юм тоо гарсан байна. Нууц их сурвалжаа илчилхийг албадсан нь 11 буюу 6%, нийтлэл нэвтрүүлэг, хэвлэл мэдээллийн хэрэгслийг хоригдсон, эсвэл хориглохыг завдсан, редакцийн цензур гэх мэт бүх хэлбэрийн цензурыг хэлж байгаа. Энэ нь бол 9 буюу 5%, бусад хоёр нь бол одоо
хувьтай байна. Тэгэхээр эндээс юу харагдаж байна гэхээр би бас яг хэвлэлийн мэдээллийн байгууллагт ажиллаж байгаа манай сайтын сонины тийм ээ одоо төв телевизийн бас удирдлагууд хэлэх байх гэж бодож байна. Бид ер нь дуу хоолойгоо үзэл бодлоо төр иргэн хоёрын гүүр болж ажиллах, тэр үнний түүчээ болж ажиллах, үүргээ гүйцэтгэх тэр ажил хөдөлмөрт маань саад болж байгаа иймэрхүү одоо бэрхшээл бол байдсан байна гэдэг нь бол тоон үзүүлэлтээр харагдаж байна тий. Тэгэхээр та бүхэнд одоо яг сэтгүүл зүйн үйл ажиллагаагаа явуулахад тулгардаг бэрхшээл нь юу вэ? За Бацаа хаан. За миний хувьд одоо яг энэ зөрчлийн хуулийн 26-гийн 1 дээр бол зөрчил гаргасан гэж үзээд одоо хуулийн байгууллагаас арга хэмжээ авах тийм нөхцөл байдал үүснэ л дээ. Яг өөр төрчин тохиолдсон. Тий, яагаад тэгэхээр одоо 1 жилийн өмнө би нэг аймгийн засаг даргыг гадаадад одоо 15 удаа, бараг 15 удаа аялсан гэж бичснийхаа төлөө одоо хуулийн байгууллага төр очсон. Тэр аймгийн засаг дарга яасан гэхээр цаанаасаа 13 удаа аялсан юм а. Чи намайг 15 удаа аялсан гэж биччихээ, явсан гэж биччихээ. Тий, хоёроор илүү биччихээ гэдэг үүднээс одоо хуулийн байгууллага хандаад тэр нь одоо ингээ гүтгэх яг энэ зүйл ангаар ороод 2 сая төгрөгийн торгол авсан. Тэгэхээр яг энэ зөрчлийн хууль дээр бол үнэхээр яг сэтгүүлчдийн одоо тэр эр зоргийг мохоосон тийм асуудал бол байна гэдгийг яг би өөрөө биеэрээ одоо мэдэрсэн учраас яг одоо энэ салбарынхаа хүмүүстэй бол байр суурь нэг байна. За даваадлан сэтгүүлч. Би бол яг өөр дээр бол надад бол кейс алга байна. Гэхдээ бол яг одоо бид нарт ажлын талбартыг ажиллаа хийгээд явж байгаа сэтгүүлчдийн хувьд бол асуудал нэлээд олон байгаа. За нэг жишээ авъя. 2 жилийн өмнө бол Үнэн ба Зөв намын даргын нэрийг сайхан самбуу гэж бичснийхаа төлөө одоо жишээлбэл хувь хүний пэстер байсан мэдээллийг аваад өөрөө одоо шеэрлсэн байгаа юм. Пэсэрээ. Тэгээд нөгөө Үнэн ба Зөв намын дарга нь өөрөө намайг гутаанд оромжлоо, өөр хүний нэр бичлээ. Би байсан юм а гэд мэдэгдээд тэгээ улмаар мэдэгдсэн даруйд нь тухайн одоо сэтгүүлч нэрийг нь зассан байна. За гэтэл одоо үнийг зөрчлийн тухай сая яг энэ заалтаар одоо яваад за цагдаагийн эсхийн хорооны байцаагч нь үнэхээр зөрчлийн хууль одоо зөрчсөн байна, гутаанд оромжлсон үнэн байна гэд ингээд 2 сая төгрөгийн торгуул ногдуулаад за улмаар одоо тухайн сэтгүүлч маань одоо өмгөөлөгч хөслөөд явж шүүхэн шатан дээр эн чинь гутаанд оромжлох үйлдэл биш байна. Хэрвээ гутаанд оромжлох байсан бол зориуд дээр байсан бол тухайн цаг үед нь одоо нэн даруй одоо тухайн намын даргын нэрийг шууд сольж уучлал хүсэхгүй байх байсан юм а гэдэг байдлаар ингээд тухайн сэтгүүлчийн зөв болоод гарч ирсэн ийм тохиолдлууд байгаа. За мөн дөргөө цэгийн тохиолдолд бол одоо Баярмаа гэх сэтгүүлчийн хувьд бол маш том кейс маш олон удаа заргалдаж одоо зарга авсан байгаа шүү дээ тийм ээ. Гэсэн жишээнүүд. За баримтмаа нийтлэлж зөрчлийн тухай хуулийн энэ заалтыг хэрэгэлдэг процессын хууль гэж байгаа тийм зохицуулж байна. Тэрэн дээр очиж тусалтай гэж би бодож байна. Гадны зарим улс орнуудад жишээ нь Америкт тийм ээ сэтгүүлчийг яг энэ зөрчлийн хуулиар зөрчил гаргасан тохиолдолд албан тушаалтан тухайн хариуцлагатай өндөр албан тушаалтан тэр бичсэн зүйлдээ өөрөө тайлбар өгөх үүрэгтэй. Зөрчлийн одоо тэрэнд гомдох те хууль хүчний байгууллагт хандгаш өөрөө тэр бичсэн зүйл тайлбар өгөх хэрэгтэй гэсэн байдаг те. Гэтэл манад бол тийм байхгүй. Хариуцлага нь яг сэтгүүлчдэр хэвлэл мэдээллийн байгууллага дээр буuna. Нөгөө талаас яаж хэрэгжилж ийнө гэхлээр яг энэ зөрчлийн хуулиар шийдвэрлэгдсэн сэтгүүлч ярьж байгаа юм л да. Яг энэ албан тушаалтнуудын яг энэ зөрчлийн хуулийн гомдлыг хүлээж авдаг шийдвэрлэдэг нэгж байцаагч бий болцсон байна гэж тусгай тийм алба маягийн тий. Тэгэхээр нөгөө өөрсдөндөө өндөр албан тушаалтнууд өөрсдөндөө зориулсан шүүхтэй болж шít тийм ээ хэргийн шийддэг тийм пункттэй болцсон байна гэж ойлгосон. Тэр бол буруу тий. Дурын байцаагч шийдвэрлээд байхгүй яг тэр өндөр тушаалт албан тушаалтнуудын асуудлыг шийдэх тийм эрх үүрэг чиглэлтэй байгууллага шиг дотроо тийм нэртэй болсон байна гэж сонссон тийм. Энийг зөрчлийн хуулийн 6-гийн 21 гэдэг бид нар яриад байна тий. Тэгээд нөгөө телевизийн холбоо ер нь бол телевизийн бас редакцууд бүгдээрээ сэтгүүлчдийн нэгдсэн хөвлөлтэй хамтраад бас энэ хуулийн эсрэг бас байр суурь илэрхийлсэн байж байгаа. Тэгээд яг өөрийнхөө хувьд бол нийслэлийн цагдаагийн газар очиод бас яг энэ талаар зөрчлийн хуулийн дээр байцаалт өгчээсэн л да. Тэгээд энэ кейс нь өөрөө бас их тийм сонин сая жижиг дундын асуудал нэлээ нийгэмд гарлаа ш та улс төрчид жижиг дундаас ингээд зээл авсан өөрсдийн хамаарал бүхий компаниараа гэдэг. Тэгээд энэ дээр нэг улсын хурлын гишүүн редакцийг маань ингээд шүүхэд өгсөн байсан. Тэгээд зөрчлийн хуулиар тэгээд ингэхдээ болохоор нөгөө ээжийнхаа компаниар аваагүй аавынхаа компаниар авсан гэд тэ. Тэгэхээр ээжийнхаар гэж бичсэн байна. Ээжийнхаа гэд тэ ээжийнхаа гэсэн тэ. Тэгэхээр энэ чинь өөрөө тэгээд энэс болоод ингээд судлаад үзэхээр 2 жилийн хугацаанд энэ зөрчлийн хуулийг
зөрчлийн хууль дээр гомдол гаргасан одоо нийт кейсийн 80% дандаа улс төрчтэй байгаа тийм энгийн иргэдийн зөрчлийн хуулиар одоо жишээ нь редакцийг ч юм уу хувь сэтгүүлчийг өгч байгаа байдал 20% байна л гэсэн үг байхгүй. Тэгэхээр эн чинь өөрөө хаанаа үйлчлээд хаанд эргээд тэр боломж болцоо нь олдоод байна гэдгийг бас энүүгээр харж болохоор байгаа. Тэгээд түрүүний нөгөө нэг үзэл бодлоо илэрхийлэх гэдэг дээр дүнж өчигдөрхөн болсон бас нэг кейс байхгүй. Тэгээ энэ болохоор одоо TV8 телевиз те өнөөдөр одоо ихэнхдээ нөгөө иргэдийн дуу хоолойгоор явж мэдээгээ бэлтгэдэг тийм одоо онцлогтой мэдээллийн агентлаг штэ. Тэгээд энэ телевиз маань өөрөө ингээд мэдээ бэлтгэснийхаа төлөө өнөөдөр дахин дамжуулах кампани гэдэг одоо дамжуулагч олон цагийн үйлчлэгээ эрхлэгчээс өнөөдөр эфирээ ингээд хаалгах чад байж байгаа ч тийм. Тэгэхээр энэ редакцийн бодлого одоо жишээлбэл хин нэгэн дамжуулагч компани нэг монопол компани одоо тэр толгой компанитай холбоотой мэдээллийн дамжуулсныхаа төлөө тэгэхээр манай хэвлэлийн эрх чөлөө гэдэг өөр ямар амар хэврэг байгаа нь одоо энэ хууль зохицуулалтаас нь ингээд харагдаж байгаа хгүй. Тэгээ энийг зохицуулах ямар ч одоо зохицуулалт байхгүй. За нэмж захир. За сая өнгөрсөн 7 хоногт бол манай үндэсний олон нийтийн ажлын үндэсний зөвлөлийг одоо улсын хурлаар баталсан л да. Нэг 5 хүний асуудал орж ирээд. Тэгээд тэр улсын хурлын эндэр дээрээс одоо би бас нэг кейс ярьж байна л да. Эндэр дээрээс бол манай улсын хурлын гишүүн Монголын үндэсний олон нийтийн радиотелевизийн удирдлага нь ерөнхийлөгчийн сонгуулийн үеэр одоо ард түмэн цагаан цаас хилсэн гэсэн юм одоо мэдээллийг их хурлын яг өөрийнхөө сууж байгаа тэр одоо суудлын тий суудлаас мэдээлэл хийсэн. За тэгвэл одоо буцаагаад асуулт гарч ирж байгаа. Тэр тэгвэл энэ зөрчлийн хуульд одоо хамаарах уу? Тэр өөрөөр хэлбэл намайг одоо гүтгснийхаа төлөө тэр улсын хурлын гишүүн өнөөдөр зөрчлийн тухай хуулиар торгуул ногдуулах уу гэдэг асуудал дээр өнөөдөр бас би бас бодож байна. Яагаад гэвэл ингээд сэтгүүлчид болохоор ерөөсөө 13-ыг 15 байна уу гэдгийг батлахын тулд яг хуулийнхын дагуу явдаг журмаар нь яв. Би явна одоо явах байх. Тэгэхээр 13 удаа явсан уу 15 удаа явсан уу эсвэл аав ээжийн компани уу гэж байгаа шиг ягаад тэр одоо мэдээллийг тэр их хурлын гишүүн тэр танхим дээрээс өнөөдөр мэдээлэл хийж байхдаа хариуцлагагүй мэдээлэл хийсэн байна шүү дээ. Одоо гүтгсэн мэдээлэл хийсэн. Энэ манай зөрчлийн тухай хуульд одоо хамаарах уу гэдгийг бол би Батцорыг доктороос бол асуумаар байна. За яг хууль маань өөрөө нийгмийн амьдралыг бүгдийг зохицуулах боломж байхгүй. Тийм учраас хуульч гэж байдгийг шүүх гэж байдаг. Өөрөөр хэлбэл хуулийг нэг талаас нь зөв гэж харна, нөгөө талаас нь зөв буруу гэж хардаг. Тэгэхээр энэ ойлголцлын талаар бол би яг одоо дан нэг талын мэдээлэл дээр тулгуурлаад ямар ч хуулийн хүн шууд шийдвэр өгөх боломж байдгүй. Өөрөөр хэлбэл та яг тодорхой хариулт өгсөн шүү дээ. Энэ бол зөрчлийн тухай хууль гэж 2 жилийн өмнө бид нар бүрдээд эхэлсэн хууль байгаа. Тухайн их хурлын гишүүн тэр эндэр дээрээс хүнийг одоо гүтгсэн байна шүү дээ. Нэртэй устгаа бүр энэ чинь бүх телевиз радиогоор гарч байгаа шүү дээ. Тэгэхээр тэр хүнд бол одоо сэтгүүлчийн зориулсан хууль зүйн залт биш шүү дээ тийм биз? Тэрийг л зогсоогоо сэтгүүлчийн зориулаагүй залт байхгүй юу? Энэ чинь ерөөсөө л одоо жишээлбэл өөрийнхөө сошиалоор юм мэдээгээр мэдээ тараачихвал би хүртэл тэр зөрчлийн субъектийг итгээд болно. Хинч болно. Хэн нэгэн алдартан цутанч байсан тэр мэдээлэл тавихад бол дэлхийн хаан чамайг адилхан шийтгэв. Их хурлын гишүүний эсрэг ашиглаж болох уу гэж бараг асууж байна л да ер нь бол. Тэгээ их хурлын гишүүнд энэ хуулийн дагуу гомдож болох уу гэж. Монгол улсын үндсэн хуулийн өмнө хойш өгөх нь бүгд тийм шүү. Хуулийн даавар. За баярлалаа. Мөнх мандах захирал саналаа ил. Энэ гүтгэх доромжлох тэгээд сэтгүүлчдийн мэргэжлийн үйл ажиллагаагаа явуулахад саад болж байгаа энэ хууль эрх зүйн зохицуулалттай холбоотойгоор сонгуулийн асуудал руу орж ярих хэрэгтэй байх гэж бодож байна. Ягаад гэхээр энэ жилийн хэвлэлийн эрх чөлөөний өдрийн гол урийн аваа сонгуул хуурамч мэдээлэлтэй холбоотой, хэвлэл мэдээлэл арчилт гүйцэтгэх үүрэгтэй холбоотой байгаа. Тэгэхээр 2016 онд хэвлэлийн үрэлэнгээс сонгуулийн үеийн нэг талаар хэвлэл мэдээллийн хэрэгсэл сонгуулийн талаар хэрхэн мэдээлж байгаа тухай нөгөө талаар сэтгүүлчдийн дунд редакцууд үйл ажиллагаагаа сонгуулийн үеэр хэрхэн хараад бусаар хэрэгжүүлж чадж гэнэ вэ гэсэн ийм хоёр төрлийн судалгааг хэрэгжүүлж байсан. Тэгэхээр тухайн тэр судалгаанаас одоо анзаарэгдчихсэн яг энэ цаг үед энэ яриатай бас одоо нийцүүлж ярмаар байгаа нэг зүйл бол сэтгүүлчид хэвлэл мэдээллийн хэрэгслийн үйл ажиллагаанд ялангуяа сонгуулийн үеэр маш их дарамт ирдэг. Редакцийн одоо үйл ажиллагаанд үндсэндээ бол яг сонгуулийн үеэр сэтгүүлчид нэг ялангуяа 10-аас дээш ажилласан ажлын туршлагатай сэтгүүлчдийн 60% нь ямарваа нэгэн дарамт надад ирж ирсэн сонгуулийн үеэр гэсэн ийм одоо хариулт өгч ирсэн.
33% нь хэн нэгэн надад сонгуулийн үеэр захиалгаар хэн нэгнийг гүтгээч гэсэн ийм захиалга ирээд тэр захиалга өгснийхэн төлөө мөнгө амлаж исэн гэсэн ийм судалгаа гарч ирсэн учраас бид нар одоо хоёр талтай л ярих хэрэгтэй байна л да. Нэг талаар бол мэдээж хэрэг сэтгүүлч мэргэжлийн үйл ажиллагаагаа явуулахын тулд хариуцлагатай байх ёстой, ёс зүйгээ баримтлах ёстой. Нөгөө талаар улс төрчид эрх мэдэл бүхий өндөр албан тушаалтнууд хэрэгэ болохоор сэтгүүлчдийг шийтгэх, айлгах, дарамтлах хамгийн их одоо өндөр магадaltaй хүмүүс байдаг бөгөөд нөгөө талаар өөрсдөө бас захиалгаар сэтгүүл зүг олон нийтэд хүрч байгаа тэр мэдээллийг бохирдуулах, гойвуулах, мушгих хамгийн бас өндөр магадaltaй хүмүүс байгаа гэдэг бас яг энэ өдөр хэлэх хэрэгтэй. Тэгээ ер нь бол улс төрчид юу гэдгийг сэтгүүл зүйн салбарын эзэд болсноороо сэтгүүл зүгээр дамжаад сэтгүүлчдээр дамжаад өөрсдийн эрх ашгаа хамгаалуулах, өөрсдийн одоо үйлдэлээ далдлах ч юм уу тийм ээ ийм юмд одоо манай салбарын магадгүй ашиглагдаач гэдэг юм уу бас хилмигдэх ийм нөхцөл байдал үүсэж байгаа мó гэж би хараад байгаа. Тэгэхээр би хоёр сайтын төлөөлөл хариулах байх гэж бодож байна. Энэ жил бол ЮНЕСКО-гоос хуурамч мэдээллийн 90 үедх сонгуул ба сэтгүүл зүйн гэдэг ийм томьёол буюу акцийг гаргаж ирсэн баггүй юу. Тэгэхээр энэ бол мэдээж дэлхийн нийтээрээ сошиал медиа гэдэг энэ ертөнцид бол ингээс эрх чөлөөтэй сэлж штэ. Энэ дундаас сайн муу, буруу, зөв, худал үннийг ялах ямар зааг боломж байна. Манайд бол одоо 300-аад сайт бол үйл ажиллагаа явуулж байна л гэж байна. Тэгэхээр энэ дээр та бүхний байр суураас юу вэ? За. Монголын сайтын холбооноос яг энэ дээр хэрэгжүүлж байгаа ажлууд бол маш их байдаг. Гишүүд рүүгээ чиглэлдэг үйл ажиллагаа явуулдаг. Би саяны зөрчлийн хуулийн дээр бас өөрийнхөө сэтгэлийг бас хэлмээр байна. Сайтын холбооны сэтгүүлчнэр одоо жишээлбэл сайтуудын сэтгүүлчнэр бол тэр одоо хорооны цагдаа дээр амьдарч штеп ер нь бол яг нэг нөгөө хэлэхэд тэнд очоод бичсэн мэдээнийхээ төлөө тэгээ тэндээс ямар ч шийдэл гардаггүй өөрөө нөгөө торгуул тавьж байгаа хүн нөгөө мэдээг нь ойлгохгүй үндсэн нөгөөд нь тэр дотор байгаа мэдээний агуулгыг нь ойлгохгүй байцаагч шал өөр төрлийн тэнд нэг бол одоо карма хулгай хийсэн нэг бол карманы хулгай шалгадаг ч юм уу те нэг бол одоо нэг орой арх шагалсан хүмүүсийг байцаалд аваа сууж байгаа юм дээр сэтгүүлч очингуудаа байцаалдаг давхар суугаад байгаа байхгүй тэр. Тэгээ нөгөө хүн бол ажил хиймээр байгаа байхгүй бас энэ иргэдийн мэд хэрхэнд бол маш ноцтойгоор халдж байгаа. Үнцэнтэй мэдээллийг бид нар бас цаг алдалгүй сайтууд хүргэмээр л байгаа байхгүй одоо яг уншигч нартай. Тэгэхээр сэтгүүлчийг тэнд уяад идэг. Одоо наатахаар сонгуул руу ингээд уянгууд нөгөө фэйсбુક сайт хоёрыг бас хооронд нь ялгаж өгмөр юм шиг. Яг энэ хуулиар нэг бол тий хамгийн худал мэдээллүүд бол ер нь бол энэ нууцлагдсан аккаунт дээр фэйсбુક дээр айгүй их явж байгаа. Одоо бол яг энэ жилийн сонгуулийн хувьд бол амар айц үдсдэл байгаа шүү дээ. Ер нь бол тэгээ бие биеийн лөгөө дайрдаг, давшилдаг. Энийг бол редакцтай сайтууд бол тусдаа өөрснөө салгаад яг тэр үндсэнтэй хоёр талынх нь байр суурийг аваад мэдээгээ гаргаад. За. Баярлалаа. Инх тамир дээр товчхон Хуучин одоо энэ цахим сэтгүүл зүй буюу энэ сайтын ирүү ээжчээд байна гэж бид харж байгаа манай холбооны зүгээс. Хуучин бидний сайтууд ингээ бас төлөвшөөг байхдаа нэгнийхээ мэдээллийг ингээд үнэн зөвийг мэдгүй шууд хуулаад тавьчихдаг байлаа их сурвалжгүй. Одоо хайцсангуу бид нар яг баттай их сурвалж энэ та нар хаанаас авсан юм бэ? Энэ яг баттай юу? Та нар энэ үнэн үү? Тэгвэл тавилаа шүү. Танайг сурвалжийг тавилаа шүү гэд ингэж тавьдаг ус. Тэгэхээр яг сайтын холбоонууд байдаг ус ингээд хайцсангуу бүгдээрээ эвлэлд нэгдээд хариуцлага хүлээгээд ёс зүйтэй байх ёстой юм байна. Нэг нэгээр ингэж одоо мэрэгжлийн байх ёстой юм байна. Дуу олгоо нэг тэр нөгөө талаар захин энэ сошиалд болохоор албан ус бидээ үнэн худал мэддэхгүй агуйд одоо уншигчд ингээд хаана үний юм бэ гэдгийг хайгаад хэлдэг ус. Тэгэхээр бид нар өнөөдөр бас яах ёстой юм гэхээр яг редакцтай зөв мэдээлэл өгч чаддаг гэсэн холбоо сайтууд мэдээллийн захимуудыг бол тунхаглах ёстой гэж бодож байгаа. Ялангуяа энийг би хэвлэл мэдээллийн зөвлөлөөс ч юм уу те хийвэл зүгээр юм шиг. Тэгжээж тэр сайтууд нь яг гаргасан буруу мэдээндээ хариуцлага хүлээдэг байх ёстой. За нөгөө талаар энэ улсын хурлын гишүүдтэй шүүмжлэлтэй нийгэмд бол тэдний яг хэвлэлийн багууллаар хэлсэн мэдээллийг бид нар яг тэр чигт нь буулгаад тэр гишүүн ингэж хэлсэн тэр нь үнэн үү гэдэг ч юм уу ингээд тавихад бид нар шууд гүтгэлийн шинжтэй ороод шууд бид нар тэр анхааруулга ирдэг. Нөгөө талаар намууд нэг нэгнтэйгээ хэвлэлийн багуул хийгээд нэгнийгээ янз янзаар хэлгээд бид нар тэрийг тийм үйлдэл хийсэн учраас одоо хулгайч гэж хэлсэн байна гэх. Тэгэхээр та нар намайг яагаад хулгайч гэдэг ингээд удаа дараа энэ бол манай холбоон дээр бол орж ичсэн. Тэгэхээр ерөнхийдөө бид нар
иргэдийн мэдих эрхийг хангахын тулд сэтгүүл зүй яг хийснийг ингээд нэг талаараа дамжуулах үүрэгтэй байдаг. Гэтэл нөгөөдөл нь янз янзлээ биднийг буруутгадаг. Өөстөө бид нар редакцийн зүгээс бодлого гаргаад бичээд бас буруутгадаг. Танай бодлого ингэж яллаа гэдэг. За баярлалаа. Дайруулагч нөгөө судалгаа 47% та нэг судалгаа бидэнд харуулаач. Ерөнхийдөө сошиал дээр гарсан мэдээллийн 47% нь үндсийн тэр судалгааны компани бол ийм тоо гаргасан байна л да. Сошиал сүлжээнд тавигддаг мэдээллийн дийлэнх нь худал байдаг гэж байна. Худал байдаг гэдгийн дийлэнх гэдэг нь 47%-аар харагдаж байгаа юм байна. Тэгээд иргэд бол энэ одоо хувь бол 10 пунктээр нэмэгдсэн гэд. Тэгэхээр энэ судалгааны байгууллага юм бол энэ 10 пунктээр ийм өсрэлттэй нэмэгдэн гэдэг бол айгүй харамсмаар тоо. Тий их одоо хүн тусч байгаа юм л да. Тэгэхээр би одоо Макс медиагийнхнаас л асуух гэдэг. Ерөнхийдөө энэ судалгааны хийх гэдэг юм уу те яг энэ одоо сэтгүүл зүйн салбарт явуулж байгаа энэ контент энэ бүтээлүүд те мэдээч бай, нэвтрүүлэг сурвалжлагч бай. Үнэн худлыг ялгах тэр зааг юмыг нь яг судалгаагаар тэгж нарийн гаргаж ирэх үзэгчдэд бас таниулах тийм боломж юу хэр байдгийг. Манай хийж байгаа судалгаа бол хэвлэл мэдээллийн байгууллага одоо хараат бус байх нэг суур хүчин зүйл бол санхүүгийн хараат бус байдал. Монголын ялангуяа телевизийн салбарт санхүүгийн хараат бус байдал байна уу гэдгийг бол манай мэдээлэл илүү найруулж гаргаж байна. За санхүүгийн хараат бус байдал анханасаа байгаагүй. Одоо хангахдахгүй битээ хэлбэр аюултай тийм хэмжээнд очлоо гэж үзэж байна. Түрүүчийн тэр хүмүүсийн үзэл бодлоо илэрхийлэх за тэр улс төрчид 80% орчим гомдол гаргаж ийн энэ гэдэг өмнөх мэдээлэлээр би нэг товчхон тайлбар хийж байна. Бид олон нийтийн мэдээллийн хэрэгслээр иргэдэд ямар мэдээлэл түгээв гэдгийг бүртгэдэг, ажигладаг. Энэ манай судалгааны нэг хэсэг. Нөгөө талаас үг мэдээллийг хүлээж авч байгаа иргэн хүнд ямар одоо санаа бодол бүрэлдсэн бэ гэдгийг хардаг. 15 жил орчим олон нийтийн санаа бодлын судалгаа хийж байна. Тодорхой ажиглагдж байгаа зүйл бол олон нийтийн үзэл бодлоо илэрхийлэх, чөлөөтэйгээр илэрхийлэх тэр мэдрэмж, мэдлэг, чадвар маш дутагдaltaй болчихж байна. 80% гомдол гаргаж байна гэдгийг бас нөгөө талаас нь юу гэж харж болох вэ? Хэвлэл мэдээлэл дэх контент чинь өөрөө улс төр бөгөөд улс төрчид байгаад байгаа байхгүй юу? Энэ нь өөрөө шууд тэр үр дагавар хүргэж байна. Иргэд өөрсдөө хин нэг иргэдийн гомдол яагаад гарахгүй байна вэ гэдэг чинь өөрөө хэвлэл мэдээллийн агуулга иргэдийн асуудлыг авч үзэж байна. Нийгмийн асуудал хэрэг анхаарлаа хандуулсан бэ гэдэгтэй бас шууд холбоотой. За сошиал медиагийн хувьд ер нь сошиал медиагаар явж байгаа мэдээллийг заавал телевизийн мэдээлэл үзчихэж нягтладаг гэсэн энэ үр дүн бол манай судалгаар гарч байгаа. Ялангуяа уламжлалт мэдээллийн хэрэгслийг хэрэгжилж зуршилсан одоо 45-аас дээш насны 35-аас дээш насны иргэдийн хувьд мэдээлэл авж байгаа их сурвалжийн хувьд сошиал медиа анхдагч боловч уг мэдээллийн үнэн худлыг шалгах хэрэгсэл нь өөрөө уг мэдээллийг сонссны дараа оройны мэдээгээр нягтладаг гэсэн ийм үр дүн бол хөндөр хувьтай гарч байгаа. Өөр нэг иргэдээс ажиглагдсан зүйл юу вэ гэхээр сошиал медиагаар нөгөө нэргүй нууц аккаунтаар гүтгэлэг доромжлол одоо хэрээс хэтрэлээгээ сүүлийн үеийн айгүй халуун сэдв болж байна. Сошиал медиагаар нэрээ царайгаа нууж дээр үе нөгөө нэргүй матас шиг зүйл бичдэг болсон шалтгаан нь бид нар социологийн судалгаа хийгээд явж байгаа судлаачдын хувьд юу гэж ажиглагдж байгаа вэ гэхээр иргэд үзэл бодлоо нээлттэй чөлөөтэй илэрхийлэх тэр боломжийг олгохгүй байна. Тэр айдас байна. Орон нутгийн удирдлагыг шүүмжилж чадахгүй байна. Ажил олгогчоо шүүмжилж чадахгүй байна. Өөрөөсөө илүү эрх мэдэлтэй субъектыг шүүмжилж чадахгүй байна. Энэ шүүмжилж чадахгүй байгаа байдал нь өөрөө ирэхгүй одоо нэргүй гүтгэлэг сэтгэл зүйн хувьд нөгөө сүрэг эмоцоо илэрхийлэл тэр хэлбэр болж гарч ийн гэсэн нэг ийм ажиглалтыг бид нар сүүл үед их тод ажиглаж харж байгаа. Нэг ийм зүйлээ хэлж болж байна. За ганц үг. Энэ дээр тий энэ сошиал нөгөө тэгүр одоо 47% та дээш 10 пунктэр гэж байна шүү дээ. Манай редакцид бас нэг зүйлийг анхаарахтай үзэгчид ч гэсэн одоо мэдээллийг авахтаа нөгөө редакцийн хэр хараат бус байдалтай. За эзэдийн хараат, улс төрөөс хараат бус байдал гэдэг их олон зүйл төр дүгнэлт хийжээж өнөөдөр мэдээллээ би хаанаас үнэн зөв авах вэ гэдэг одоо тэр хандлагаараа хүрж ийн л да тий. Тэгээд нөгөөтэйгүр манай мэдээллийн хэрэгслүүд чи өөрөө сошиал руу бас мэдээлэлээ гаргадаг.
болж эхэлж байгаа. Яагаад гэвэл бид нар одоо энэ сошиалын хөгжлийг бол зөвхөн одоо ингээд уламжлалт медиагаараа яваад иж бас болохгүй байна тий. Зах зээл нь өөрөө хүмүүсийн мэдээлэл авдаг хэрэгсэл нь өөрөө сошиал руу шилжиж байгаа учраас бид нар хүссэн хүсээгүй бас сошиал руу мэдээлэл гаргаж байгаа. Тэгээд эргүүлээд бас нэг судалгаан дээр байгаа да ер нь бол нөгөө үзэгчдийн итгэл ямар мэдэн дээр илүү их байна гэхээр уламжлалт медиагаа дагсан мэдээлэл төр. Тэгэхээр энэ уламжлалт медиагийн чи юу нөгөө редакцийн бодлого багхгүй тий редакцийн бодлого. Тэгэхээр энэ редакцийн бодлого чи өөрөө зарим нэг хүнд итгэл төрүүлэхдээ одоо мэдээлэлээ нэгтэлдэг хүмүүст ялангуяа мэдээлэл төрүүлээ. Редакц өөрөө тогтвортой байдлыг их чухалчилдаг. Редакц өөрөө одоо улс төр дээр ямар байр суурьтай байдгийг, нийгмийн амьдрал дээр ямар байр суурьтай байдгийг юуг голчилж авч үзэж асуудал гэж үздэг ингээ те. Энэ бүгдийг ингээд харж иж тэгээ үндсэндээ бол одоо телевиз үзэж байгаа үзэгчд маань мэдээлэлээ нэгтлэхийн тулд маш их зүйлийг судалж иж энэ мэдээлэл үнэн үү үгүй юу гэдэгтэй болох гэдэг байхгүй. Тэгэхээр бид нарт яалтчгүй бас те энэнийг цензурддаг тэр тогтолцоо нас хэрэгтэй. За баярлалаа. Тэгэхээр би ганц зүйлийн ярьсныг бас батлах үүднээс дараагийн нэг слайдыг өөрч 66%-тай тэгчээд манай зочид бас өөрчлөлөө ярьчаарай. Ерөнхийдөө бол нөгөө уламжлалт хэвлэл мэдээллийн байгууллагуудын бас итгэл нь ямар байгаа юм бэ гэдгийг мөн л нөгөө судалгааны компани маань бас гаргаж ирсэн байна. Таны хувьд цаг үеийн мэдээллийг хамгийн түрүүнд ямар мэдээллийн их үүсвэрээс авдаг вэ гэдг нь телевиз хамгийн өндөр хувьтай буюу монголчуудын хамгийн их итгэдэг мэдээллийн их сурвалжуул телевиз гээд бусд нь бол ингээд доошоо явсан байна. Facebook бас орж ирсэн байгаа. Гэхдээ тэр дээдлийн тайлбарыг бас манай үзэгчид сайн хараарай. Илүү насан залуу үеийнхэн байх тусмаа Facebook, Twitter, сошиал ертөнцөөс бол илүү ихтгэл үнэмшилтэйгээр бас авдаг бол харин нас нь нэмэгдэх төлөвшсөн нас руугаа орох тусмаа телевиз, радио, уламжилт одоо хэвлэл мэдээллийн байгууллагаас авж байгаа мэдээлэлд илүү итгэдэг гэсэн юм харагдаж байгаа байхгүй. Тэгэхээр энэ бол яхааргүй л одоо мэдээллийн 900 хамгийн амархан хурднаар авдаг тэр арга руу бол хүмүүс яг орж байгаа гэдэг нь харагдж байгаа. Гэтэл бол итгэл үнэмшил буюу хамгийн эцсийн үннийг хаанаас авах вэ гэдэг итгэл үнэмшил нь бол уламжилт хэвлэл мэдээллийн байгууллага дээр байна гэдэг нь бол судалгаагаар харагдж байгаа. За Батцорог хөлчил сөрөг үзэгдэл судлаачийн хувьд нэг хүсэлт байгаа юм л та. Энэ гүтгэх заалтыг зөрчлийн хуулиас авах юм бол төрөүний 47% бол хэд дахин нэмэгдэнэ. Энэ хэвлэлд итгэдэг итгэл буурна. Тэгэхээр энд ямар гарц байгаа вэ гэхээр түрүүнд энд гарц гаргаж ирж штэ. Урьдчилан шийдвэрлэх ажиллагаа үр дүнтэй байна гэж. Гэтэл ягаад урьдчилан шийдвэрлэх ажиллагаа байхгүйгээр шууд зөрчлийн хууль руу гэж дайрч ороод байгаа юм бэ гэхээр энийг хуульчлаг байхгүй юу? Жишээл зөрчлийн хуулиар урьдчилан шийдвэрлэх ажиллагаа дамжиж ордог айгүй олон маргаанууд бий. Тэгэхээр хэвлэл мэдээллийн эрхчлөөний тухай хуулийн дээр энэ урьдчилан шийдвэрлэх ажиллагаа, редакцийн цензур, тэгээд тэр талуудын хоорондын зөвшөлтслийг бий болгодог тэр зүйлүүдийг хийгээд өгчих юм бол тэр ихэнх асуудлууд нэр явж. Зөрчлийн хууль гэдэг бол ер нь яг нарийнда задарсан хүмүүст үйлчилдэг хууль багхгүй юу. Гэтэл нөгөө зохицуулдаг хууль нь байхгүй учраас бүх юм нөгөө задарсан хүмүүст үйлчилдэг тэр зөрчлийн хатуу хууль руу бүгд хамж ороод байна. Түрүү хэлж шүүхгүйгээр шийтгэдэг гэж энд одоо сууж байгаа бүгдээрээ шүүгээр цагаатсан хүмүүс сууж байна. Шүүхтэй худал мэдээлэл түгээснийхэн төлөө хүлээдэг хариуцлагатай хууль огт байхгүй. Гутаанд оромжилж гэж байгаа. Тэгэхээр одоо энэ манай хэвлэлийнхэн бол бүх шүүхтэр очиж шүүх асуудгийг. За байцаагч чи гутаанд оромжилсан үгээ олоод тэгэхээр олж чаддаггүй байхгүй юу? Бараг бүгдээрээ тэгээ цагаатсан байгаа тийм үү? Энд дээр нөгөө хоёр асуудал бас байгаа шүү дээ. Танаас жишээлбэл одоо гүтгэнд оромжилсан үгүүг нотлохын тулд энэ мэдээлэл худал бишээ гэхэд бол заавал сэтгүүлч их сурвалжаа хэлэх болж байгаа. Одоо тэр цагдаагийн зүгээр одоо тэр сая хэлж байгаа нөгөө нэг байцаагч анхан шатны нэгдүгээр хоёрдугаарт зүгээр одоо сая хэлсэн жишээлбэл одоо нөгөө цагдаагийн хэсгийн хорооны байцаагч юм уу тухайн мэрэгжлийн одоо кодыг мэдэхгүй тухайн сэтгүүл зүйн мэрэгжлийг мэдэхгүй зүгээр ингээл хэсгийн хорооны ахлагч болоод үзэгнийхээ үзүүрээр 2 сая төгрөг 20 сая төгрөг гэж бичиж байгаа шүү дээ. Энэ өөрөө яаж дамжирч байгаа вэ гэхээр өөрөө хэдэн сар үргэлжлэн энэ хэрээр жишээлбэл сэтгэл зүй хөрөнгө мөнгө тухайн байгууллагын нэр хүнд гээд маш том юм асуудал болж үүсэж байгаа. За манд хоёр за. Одоо бид ингээд бүр ингээд холиод явчлаа. Эхлээд бид бол мэрэгжлийн сэтгүүл зүй, мэрэгжлийн хэвлэл мэдээллийн хэрэгсэл, мэрэгжлийн сэтгүүлчийн ажлын тухай ярьж байсан байхгүй тий. Сэтгүүл зүйн бүтээлийн тухай ярьж байсан. Тэнд ноогдуулж байгаа ял шийтгэлийн тухай ярьж байсан чи одоо ингээд шууд холиод ингээд сошиал медиагаа ярьчлаа. Сошиал медиа бол сэтгүүл зүй биш. Яг бидний ярьж байгаа одоо яг наад 66%-ийг үзүүлж байгаа энэ тоон статистик бол сэтгүүл зүй төдийлөн хамаатай тоонууд их бага байгаа байхгүй юу? Энэ телевиз буюу одоо уламжилт медиад итгэж байгаа итгэл илүү байна гэдэг энэ тоо зөв. Энэ Facebook итгэхгүй асуудал энэ бол ерөөсөө тийм сэтгүүл зүгээс ангид асуудал.
Бид бол түрүүнд одоо ярьж штэ. Сэтгүүлчийг өндөр торгуулаар айдас хүс автуулаа шийдэж байгаа тэр асуудал чинь өөрөө эрх зүйн давхардлыг бий болгож. Энийг бол маш сайн ойлгож харах хэрэгтэй. Иргэний хуулиар иргэний алдар хүндийг гутаавал ийм байна. Гутаасны дараах гэм хорыг ингэж арилгана. Энэ талаар төгс зохицуулчихсан. Гэтэл дахиад эрх зүйн давхардал бий болгоод эрүүгүй хуульдаар тэр нэг гүтгэх, доромжлох гэдэг заалтуудаа оруулж ирээд хордог, ялалдаг тийм одоо бүр шийтгэлтэй байлаа шүү дээ, тий, баривчилдаг. Тэгвэл тэрийгэ болиулъя гэхээр нөгөө юу гэдэг вүлээ, нөгөө чоны амнаас гараад барын амд орлоо гэдэг шиг дахиад эргүүлээд зөрчлийн хуулийг эргүүлж энэ одоо сэтгүүлчдэд зориулж хэрэгж байгаа. Яг үүндээ сэтгүүл зүүн асуудал, хэвлэл мэдээллийн байгууллага, сэтгүүлчийн бүтээлтэй, мэдээлэлтэй холбоотой асуудал бол иргэний хуулиар зохицуулах асуудал юм. Тэгэхээр энэ эрх зүйн давхардал үүсгэж байгаа асуудлыг болиулах хэрэгтэй гэсэн бас нэг ийм нэг өнцөг байгаа. Ер нь бол яг үзэгчтэй хандаж нэг зүйл хэлэхэд сошиал медиа сэтгүүл зүй биш ээ. Сошиал медиа дээр явж байгаа мэдээ болгон сэтгүүлчийн бүтээл, сэтгүүлчийн бичвэр биш үү юм шүү гэдгийг л бас ялгаж салж ойлгоосаа. Энэ бол яг сэтгүүлчтэй ч юм уу эсвэл одоо хэвлэл мэдээллийг ингээд их хатуу өнцгөр одоо өмгөөлж байгаа асуудал биш. Эцсийн бүлэгт одоо хэвлэл мэдээллийн хэрэгслийн хамгийн том үүрэг нь иргэдэд мэдээлэл өгөх үүрэгтэй юм шүү. Бид мэдээллийн үйлчлэгийг үзүүлдэг. Тийм учраас тэр мэдээллийн үйлчлэгээ үзүүлж байгаа хүн маань тэр хэвлэл мэдээллийн хэрэгсэл маань тодорхой цензурт айдас үүсэлт автж байна гэдэг нь өнөөдрийн бидний энэ одоо хамгийн гол яриад байгаа хэвлэлийн эрхчлөөний чинь үндсэн асуудал руу очиж байгаа гэдгийг л бүгдээрээ бас ойлгосоо гэж хүсэж байгаа. Яалтчгүй цагийн урсгалаар бид нар интернет орчин дох тэр дэлхийн ертөнцийн бүх юм энд одоо сүлбэлдэж байгаа учраас өнөөдөр дэлхийн хэвлэл мэдээллийн эрх чөлөөний өдөр учраас энэ сошиал медиагийн энэ интернет урсгалын энэ мэдээллийн одоо орон зайны тухай бид ярихаас өөр аргагүй. Гэхдээ таны хэлж байгаа бол зөв. Энэ бол яг мэрэгжлийн гэдэгтэр бол ордгүй. Энэ бас ялгаатай шүү гэдгийг бол үзэгчдэд ойлгуулах нь зөв л дөө. Одоо эрх чөлөөний тухай хууль маань өөрөө би яагаад сайн болох ёстой вэ? Яагаад тэр тал нүүр биш нэлээд нарийн зохицуулах сэтгүүлч хэлж штэ. Сэтгүүл зүйн салбарын хамгийн үнэтэй зүйл бол мэдээлэгч. Тэр мэдээлэгч нүрээ нуугаад байгаа тэр хүмүүс чинь сэтгүүлчд итгэж очиж тэр мэдээлэл өгдөг. Тэгж итгэж чадахгүй учраас сайн нуугаад штэ. Тэрийг хамгаалдаг хууль бол хэвлэл мэдээллийн эрхчлөөний тухай хууль. За эрүүгүүлэр бол мэдээлэл авах эрхийг тухай зөрчих юм бол мэдээлэл эрхэнд алдах юм бол ялтай гэмт хэрэг бол хуулиар хамгаалсан. Энэ хууль яагаад ажиллахгүй вэ гэхээр хэвлэл мэдээллийн эрхчлөөний тухай хууль ажиллахгүй байна гэсэн. Дээрээс нь яагаад эсхийн төлөөлөгч ажиллаад байна гэхээр яг уучлаарай ер нь бол гүтгэх бол зөрчилөж гэмт хэрэг байхгүй юу. Тэгэхээр тэр хэсгийн байцаагч чи өөрөө жижиг зөрчилж шалгадаг хүн чинь гүтгэх гэсэн тийм гэмт хэрийг шалгадаг ур чадвар байхгүй учраас түрүү энд хэлж тусгай хүн гаргаад байна гэдэг чинь үнэхээр тусгай тэр хүнийг шалгаж гүтгэх гэсэн асуудлыг шалгаж нотлно гэдэг чинь бутаанд оромжсон уу гэдгийг шалгах нь нэлээд нарийн ур чадвар шаарддаг учраас тусгаал ажилтнууд гараад байна. Би одоо нэг ерөнхий асуултыг та нарын дунд тавьчих гэж бодож байна. Ер нь хэвлэлийн эрх чөлөөний илэрхийлэл нь яг юу юм бэ? Би эрх чөлөөтэй байна, хэвлэлийн эрх чөлөөтэй сэтгүүл зүйн салбар өөрөө үнний дуу хоолой юунд ч одоо хараат бусаар үйл ажиллагаагаа явуулж чадж байгаа гэдгээ юугаар илэрхийлэх ёстой юм? За юу гэж бодож байна та бүхэн? Даваад л мэлхөө. Илэрхийлэл нь юу юм? Монгол Улсын үндсэн хуулинд ч байгаа, дагалдах хуулинд ч байгаа, мэдээлэл авах эрхийн тухай хуулинд ч юу нь байгаа. Мэдэх эрх бол хүний үндсэн эрх тийм ээ. Мэдэх эрхийнхаа төлөө үзэл бодлоо илэрхийлэх, за түүнийхээ төлөө одоо явах, мэдээлэл олж авах энэ л өөрөө бол одоо гол байгаа юм л да. Бидний өнөөдөр ярианы гол сэдвүүл энэ баггүй тий хэвлэлийн эрхчлөө гэж юу хэлээд байгаа юм бэ гэж. Монгол улс арчилсан улсын болвол хэвлэлийн эрхчлөө зайлшгүй. Хэвлэлийн эрхчлөө гэдгийн ард талд энэ хараат ус сэтгүүл зүй тэр чөлөөт одоо хэвлэл мэдээллийн хэрэгсэл сэтгүүлчийн өөрийн хараат ус байдлыг олон зүйлийг ярьдаг. Маш олон жил ярьж бид одоо 30 жил яриад энэ хүртсэн. Бидний бүтээсэн арчил энэ, бидний бүтээсэн хэвлэлийн эрхчлөө энэ. Зөв шууд энгийн үгээр шуудхан хариулахад би бол хувьдаа ингэж ойлгодог. Хэвлэлийн эрхчлөө сэтгүүл зүйн хараат ус байдал гэдэг бол тэр хувь хүний хараат ус байдал байхгүй. Тэр байгууллагын хараат ус байдал байхгүй. Энэ нь нэг нүгөө хэлэхэд санхүүгээр л илэрч байгаа. Бага цалинтай сэтгүүлч тэр их өндөр орлоготой за одоо хатуу хэлэхэд бол олон зуун сая төгрөгийн авилга авдаг тэр түшмэлтэй яаж үний төлөө тэмцэх юм.
хэвлэл мэдээллийн хэрэгслийн санхүүжилт нь ил биш болчихсон. Хэвлэл мэдээллийн хэрэгслүүдийн хувьцаа эзэмшигч нь далд болчихсон. Энэ нөхцөлд хэвлэлийн эрх чөлөө, чөлөө хэвлэл одоо энэ хараат бус сэтгүүл зүй гэдэг тухай ярих их утгагүй болчихж байгаа. Тэм учраас түрүүн дээр хуульчин ярьж байгаа хэвлэлийн эрх чөлөөний тухай хуулиар энэ бүхнийг зохицуулах боломж байхгүй. Тэр тал хуудас хуулийн дээр чинь харин ч одоо тэр байгаа л биднэрт их юм гэсэн ийм ойлголттой явж ирлээ шүү дээ. Тэр хэвлэлийн эрх чөлөөний тухай хуулиар энэ редакц, сэтгүүлч, эзэн гэдэг энэ гурван субъектийн харилцааг нь тодорхой болох ёстой. Нэгдүгээрт, хоёрдугаарт бол энэ хэвлэл мэдээллийн эзэд ил болох ёстой. Тодорхой байх ёстой. Зүгээр нэг компани нэрлдэг биш. Тэр компани жинхэнэ хувьцаа эзэмшигч хин юм бэ гэдгийг ил болох ёстой. Дараагийн асуудал нь хэвлэл мэдээллийн хэрэгслийн санхүүжилтийг тодорхойлох ёстой. Ямар их усүрээр санхүүжих. Ямар ч орлогогүй аимшигтай хасахтай мөртлөө бүр их гялзаад байгаа хэвлэл мэдээллүүд яаж яваад байна гэдэг дээр дүгнэлт хийх ёстой. Энэний цаана юу яригдж байгаа вэ гэхээр ерөөсөө хэвлэл мэдээллийн салбарын чөлөөт өрсөлдөөн байхгүй болчлоо. Энэ их улс төрөөс орж иж байгаа мөнгө далд санхүүжилт өөрөө хэвлэлийн энэ зах зээлийг бужигнуулаад хэвлэлийн зах зээлийн чөлөөт одоо өрсөлдөөнийг нь байхгүй болгож байгаа. Энэ л бидний хэвлэлийн эрх чөлөөний тулгуур асуудал Монгол улсын хувьд би бол одоо ингэж үзэж байгаа. За мөнгө манд хэвлэл. Хэвлэлийн эрх чөлөө, хэвлэл мэдээллийн байгууллага юм уу зөвхөн сэтгүүлчдийн эрх чөлөө гэж ярихаас бас болгоомжлох хэрэгтэй баг. Үндсэн утга санаа нь бол иргэн бүр нас хүйс, шашин, ажил мэргэжил, газар зүйн байршил, өөр бусад ямарваа нэгэн шалтгаанаар үг хэлэх, үзэл бодлоо илэрхийлэх эрх чөлөөнд хязгаарлагдах ёсгүй. Хүн болгон хэл хязгаарыг одоо даван дэлхийн аль ч өнцөг болонд үгээ хэлэх, үзэл бодлоо илэрхийлэх, мэдээлэл авах эрхтэй. Энэ бол хүний язгуур эрх гэж байгаа. Тэгэхээр энэ эрхийг хэрэгжүүлдэг хүмүүс нь, байгууллага нь, сувгууд нь хэвлэл мэдээллийн хэрэгсэл байгаа учраас тэр хэвлэл мэдээллийн эрх чөлөө гэж бид нар яриад байгаа боловч үндсэндээ өнөөдөр иргэд үг хэлэх, үзэл бодлоо илэрхийлэх эрх чөлөөгөө хэрэгжүүлж чадж гэнэ үү гэдгийн тухай асуудал нэгдүгээрт. Хоёрдугаарт бол энд түрүүнд бас яригдсан үнэн худлын зааг одоо жишээлбэл энэ хуурамч мэдээлэл юм уу, үнэн юм уу гэдгийг яаж зааглах юм, хэн зааглах юм. Facebook чинь сэтгүүл зүй юм уу, сэтгүүл зүй биш юм уу гэдгийг яаж зааглах юм гэдэг энэ бүх юмыг хар цагаанаар ангилах энэ оролдлогоос бас болгоомжлох хэрэгтэй. Facebook-ыг сэтгүүл зүйтэй харьцуулах ямар ч боломжгүй. Facebook сувг хэвлэл мэдээллийн хэрэгслүүд бүгд тэр сувгийг ашигладаг. Монголын үндэсний олон нийтийн радио, телевиз Facebook-ыг идэвхтэйгээр ашигладаг гэвэл ашигладаг. Facebook-оор дамжуулаад өөрийнх нь тэр сэтгүүл зүйн мэрэгжлийн зарчмаар бэлтгэсэн мэдээлэлээ түгээдгүү гэвэл түгээдэг. Тийм учраас өнөөдөр бид нар Facebook бол сэтгүүл зүй биш гэж хэлж байгаа тохиолдолд тэр сувгийг ашиглаад хэвлэл мэдээллийн хэрэгсэл мэрэгжлийн сэтгүүлчид мэдээлэлээ түгээж байгаа тэр байдлаа юу яах гэдэг нь өгөөсөх гэдэг нь. За фейк ньюсийн тухай бид нар бас маш их ярьж байна. Фейк ньюс сүлдээ бол энэ хуурамч мэдээлэл гэдэг үг маань өөрөө мод болцсон. Эргээд ямар аюул эрсдэл бий болж ийнэ гэхээр фейк ньюсээр эргээд сэтгүүлчдийг агнадаг бас хэвлэл мэдээллийн хэрэгслийг агнах хэрэгсэл болцсон. Өнгөрсөн жил хил хязгааргүй сэтгүүлчд олон улсын байгууллагаас дэлхийн 32 орны хэвлэл мэдээллийн байгууллага сэтгүүлчдэд фейк ньюс хэрхэн нөлөөлж байгаа тухай судалгаа хэрэгжүүлсэн байдаг. Гэтэл хэвлэлийн эрх чөлөөгөөр хамгийн өндөрт ордог одоо Скандинавын орнууд шүү дээ. Финланд, Норвеги, Швед эдгээр улсад хүртэл хуурамч мэдээллийг ашиглаад сэтгүүлчдийн бодит мэдээллийг өгөөсгөх арга хэрэгсэл бүр бий болцсон. Нэгдүгээр таалагдахгүй байгаа мэдээллийг хуурамч гэж зарлана. Хоёрдугаар сөрөг хуурамч мэдээллийг түгээн олон нийтэд. Тэрийг одоо бид нар сэвэн гэж ярьдаг. Тэ олон янз бүрийн бот одоо нөгөө хуурамч аккаунтаар дэлгэрүүлнэ. Гуравдугаарт нөгөө мэдээлэл түгээсэн сэтгүүлчдийг дарамтлана. Ийм гурван үе шаттай арга хэрэгсэл байна. Дэлхийн нийтэд байна. Энэ нь хэвлэлийн эрх чөлөө өндөр гэж тооцогддог Скандинавын орнуудад хүртэл байна гэсэн ийм судалгааны дуг гарсан байна. Тэгэхээр бид нар өнөөдөр зүгээр мэдээллийн эмх замбраагүй байдал, мэдээллийг мушгин гуйвуулах олон янзын арга хэрэгсэл байгаа. Тэрний нэг нь бол яалтчгүй фейк ньюс. Гэхдээ хортой мэдээлэл гэж байна, бүрэн бус мэдээлэл гэж байна.
санамсаргүйгээр түгээсэн буруу мэдээлэл гэж байна. Энэ олон янзын ялгаа байгаа гэдгийг бид нар ялгах хэрэгтэй. Дээрээс нь бүх юм хар цагаан биш завсрын өнгө байдаг. Энийг ярих. Тий. За. Тэгэхээр энэ асуудлын гол нь бол зүгээр сэтгүүл зүйн бүтээгдэхүүнийг сэтгүүл зүйн бүтээлийг одоо олон нийтэд хүргэдэг хэрэгслэл болдог. Facebook олон нийтийн мэдээллийн хэрэгсэл хоёрыг шууд адилтгаж үзэх нь бол зохистой хэрэг биш л дээ. Эннээс бол асуудал их үүсэж байгаа. Нөгөө талаас би арай өөр зүйлийг хэлмээр байна. Энэ сошиал орчин жишээлх юм бол худал мэдээлэл сошиал сүлжээнд бол 46% байна гэд. Энэ нь магадгүй олон хүнд ийм сэтгэл төрүүлж байж магадгүй. Энэ зохицуулалт хийх ёстой юм байна гэдэг. Энэ сэтгэлийг төрүүлж байгаа. Нийгэм ч ингэж хүлээж хандаж авч манайхан зохицуулалт хийх ийм оролдлогыг хийж байгаа. Тэгэхдээ зохицуулж болно. Энэ бол асуудлын зөвхөн нэг тал нь. Нөгөө талынхын тухай бид нэр ярих хэрэгтэй байхгүй юу? Энэ юу юм бэ гэвэл интернет орчин гэдэг бол сошиал медиа одоо Facebook гэдэг болвол ямар нэгэн засгийн газрын өмч биш. Энэ бол үжил бодлоо илэрхийлэх эрх чөлөөний үнэмлэхгүй дээд хэлбэр чөлөөтийн чөлөөт эндэр байхгүй. Тэгэхээр бид нар яг энэ утгаар нь энийг авч үзэх хэрэгтэй. Тэгээ энэ юу гэхээр чинь шүү дээ. Бүгдийг ил байлгах хэрэгтэй. Бүх хүн одоо мэдээлэл бичгэл юм бол цэг тавих юм бол хэн цэг тавьж байх нь байна вэ гэдэг нь ил байх хэрэгтэй тухай ийм зохицуултын тухай яриад байгаа байхгүй. Энэ зохистой зохицуулт биш. Энэний гол үндсийг дөрөв судлаач хэлсэн. Тэр чинь нийгмийн сэтгэл зүйн аягүй олон үндэстэй зүйл болоо хөрчиж байгаа. Нөгөө утгаараа үжил бодол илэрхийлэх эрх чөлөөний хувьд ч тэр зохиогчийн эрхийн хуулийн хувьд ч тэр иргэн хүн сэтгүүлч нэрээ нууцлах хэрэгтэй. Нууц нэр ашиглах хэрэгтэй. Энд чинь бол хүний эрхийн түгээмэл тунхаглалаар ч гэсэн маш олон зүйлээр эн чинь чөлөөтэй зүйл байхгүй юу? Гэхдээ энэ зохицуулалт нь хэрвээ ингэж хийх гээл одоо цэг тавьсан ч гэсэн ил байх хэвээр, регистрийн дугаар байх хэвээр, олон Facebook дагагчтай үед хэвлэлгэд тооцох хэвээр, өөр одоо юу гэлээ утасны дугаар ашиглах хэвээр. Энэ бол хязгаарч ухаалаг зохицуулалт биш. Улс орнууд энэ асуудал байгаа юу гэвэл байгаа. Зохицуулалт хийж байгаа. Энэ нь бол хамаагүй зохистой ухаалаг зохицуулалт байж чадж байгаа. Бид нар энэс заашгүй суралцах хэрэгтэй. За баярлалаа. Монгол улсад одоо ингээд бид нар ингээд тойроо суудсан 4-500 хэвлэл мэдээллийн хэрэгслийн тухай яриа сууж. Тэгэхээр тэр тохиолдолд бол Монголын үндэсний олон нийтийн радио телевиз бол цорын ганц хуультай байгууллага. Тэгэхээр энэ цорын ганц хуультай байгууллага бол санхүүжилтийг бол бид улсын төсвөөс авч байна. За мөн одоо үзэгч телевиз үзэгчдийн хураамжаас бүрдүүлж байна. Мөн одоо бид нар тодорхой нийгмийн шин чанартай одоо ухаалаг ийм одоо санхүүгийн дэмжлэгийг авах тухайн эфирийн цагийн 2% олгож байгаа. За энэ бүхнийг одоо санхүү бүрдүүлсэн үндэсний олон нийтийн радио телевиз өөрөө ямар нэгэн байдлаар худал, хуурмаг мэдээлэл түгэх ямар ч боломж байхгүй. Энэ үндэсний олон нийтийн радио телевиз өөрөө хэвлэл мэдээллийн эрх чөлөөний энэ өдөрт бол хамгийн одоо чин шударга үнэт зөв магадalсан мэдээллүүдийг бид олон нийтэд хүргэх үүрэгтэй байгуулгаа хуулиараа. За тэгтэл өнөөдөр сонгуулийн үеэр бол орж ирж байгаа асуудлууд орж ирж байна. Тухайн сонгуулийн үеэр намуудаас орж ирж байгаа бэлэн орж ирж байгаа мэдээллүүд нь тухайн намууд дээр цаг цагаар олгогдсон байдаг. Минутаар очичдаг. Тэнд орж ирж байгаа мэдээллийг бид нар шүүж энийг явуулна явуулахгүй гэсэн цензурыг тавих ямар ч боломжгүйгээр тэр одоо захиалагтай намын сонгуулийн тухайн нэр дэвшигчийн тухайн намуудын эсвэл өөрсдийгөө бүтгсэн эсвэл нөгөө өрсөлдөгчдөө бүтгсэн ч гэдэг энэ мэдээлэл бол ороод ирж байгаа. Энэ дээр цензур тавьж чаддгүй. За тэгээд хамгийн сүүлд нь сонгуул болоод дуусны дараа энэ Монголын үндэсний олон нийтийн радио телевизээр ийм мэдээлэл намайг бүтгсэн гэж гарч ирдэг. Энэ Монгол тэгэхээр өнөөдөр бол хэвлэлийн эрх чөлөө хараат бус байдал Монголын үндэсний олон нийтийн радио телевиз дээр байгаа юу үгүй юу гэдгийг ч бас бид асуух хэрэгтэй. Энэ хэвлэл мэдээллийн энэ хуулийг зохицуултыг манай олон нийтийн радио телевиз дээр хийхдээ улс төрчдөөс эдийн засгаас хараат бусаар энэ одоо цорын ганц бий даасан олон нийтийн эрх ашгийг хамгаалсан тэдний дуу хоолой болсон энэ радио телевиз байх ёстой гэж туулчилсан байгаа. Ард иргэд сонсогчид тэрийг бас шаардж идэг. Тэгэхээр энэ хитрхи их одоо энэ манай байгууллагын өөрөө манай байгууллагын том одоо удирдлага нь бол Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн үндэсний зүйл гэж байгаа шүү дээ. Зарим тохиолдолд одоо ингээд улс төрчид өөрсдөө нийтлийн бодлого руу орох гэж байгаа юм шиг эсвэл одоо улс төрчид манай байгууллагыг удирддаг шиг юм сэтгэлдлийг одоо үзэгчдэд манай хэвлэл мэдээллийн байгууллагад биднэрт бас тийм дарамт өгж байна. Тэгэхээр хэвлэл мэдээллийн эрх чөлөөний өдөр бол бид бас ярих ёстой л доо. Энэ асуудлыг цорын ганц хуультай энэ байгууллагыг хараат бусаар дархлаацсан, бие даасан энэ одоо Монгол улсын цорын ганц одоо байгууллагыг одоо улс төржүүлэхгүй байхыг бол бүх талаасаа бид бол хамтарч ажиллах ёстой. Тэгээд өнөөдөр ч гэсэн бид нар энэ эфирийг зохион байгуулж, энэ шууд ярилцлагыг зохион байгуулахдаа сонин сайт, радио, телевиз сэтгүүлгээд маш олон мөн сошиал медиа дээр явагдаж байгаа бүх платформуд байж байна. Тэн дээр бид сэтгүүлчид нэгдэж энэ дуу хоолойгоос илэрхийлэх тэднийхээ дуу хоолойгоос өөрийнхөө үзэгчдэд хүрэх ийм үүрэгтэй байгууллагын хувьд бол зохион байгуулсан.
Монголын үндэсний олон нийтийн радио телевиз гэдэг бол нийт үзэгчдийн бас татварын мөнгөөр үйл ажиллагаагаа явуулдаг гэдэг утгаараа бол манай ерөнхий захирал бас энэ дээр тайлбар хийж байна гэж ингэж ойлгож байна тий. За гүнжтмаа. Тэдний одоо 3-4 жилийн өмнө ч юм уу сошиал их хөгжиж байгаа үед бид нар одоо сэтгүүл зүй яах юм бэ гэдэг асуудалтай тулгарсан тий. Сэтгүүлч бүгдээр сэтгүүлч болчих байгаа юм шиг, сэтгүүлч мэрэгжилтэй хэрэггүй юм шиг тий. Тим одоо сэтгэгдэл тэр яриа бол бас бүрэнжсэн. Тэгтэл өнөөдөр бид нар яг үннийг хайгаад ирэхин цагт сэтгүүлч мэрэгжлийн үнц нь улам их нэмэгдэж байна гэж харж байна. Сая одоо судалгааны дөнгүүдийг харахад ч гэсэндээ уламжлалт хэвлэл мэдээллийн хэрэгслүүдийн мэдээлэлд хамгийн ихтгэл үнэмшилтэй тий. Өнөөдөр бид нар нийгэм дээр явж байгаа, сошиал дээр явж байгаа хурамч мэдээллийг яаж шалгах юм бэ гэдэг өнөөдөр нэг сургалтын үеэр асуулт гарсан тий. Хамгийн шилдэг хариулт нь тэр бол мэрэгжлийн сайтын редакц эсвэл телевиз тий эсвэл сонин байна гэж байгаа юм. Тэгэхээр ерөөсөө л биднэрт ийм одоо мэрэгжлийн хувьд сэтгүүлч мэрэгжлийн яг мэрэгсэн редакцуудын хувьд үнц их нэмэгдэж байгаа үе ирж байгаа учраас энэ дархлаагаа одоо бэхжүүлэхийн тулд маш их анхаарах шаардлагатай. Тэр нь бол одоо миний зүгээс бол ёс зүй тий ёс зүйтэй байх нь энэ дархлаа байна. Гэтэл нэг асуудал сошиал медиа дээр иргэнж байгаа сэтгүүлчд маань ч очсон байгаа тий. Тэгэхээр тэр сошиал дээр байгаа сэтгүүлчд маань жирийн иргэдээс өөрсдөө ялгарах ёстой. Ялгарл нь юу гэвэл редакцтай барьж байгаа тэр ёс зүйн кодоо сошиал медиа дээр ч гэсэн бариач тий. Тэнд бас энэ өнөөдөр редакц дээр өөр бүтээл дээр мэрэгжлийн төвшөнд ажиллаад сошиал медиа дээр хин нэгэн рүү дайрсан эсвэл нэг талын мэдээллийг дамжуулах нь энэ мэрэгжлийн нэр хүнд бас сөрөг юм аа гэж харж байна. За нэвтрүүлгийн сүүлийн хэдэн минутыг бол одоо тэгээ гарч шийдэл нь юу байх вэ гэдэг дээр илүү бас саналаа хэлээсэй гэж хүсэж байна. За хишиг сүрэн тавчгаа. За энэ 3 сая гаруй иргэн болвол Монгол улсад үнэн мэдээллийг, бодит мэдээллийг бүтээх тэр зардлыг одоо тодорхойлж байгаа хэрэглэгчд юм тий. Тэгэхээр энэ хэрэглэгчийн тоо чи өөрөө бид нар хараат бус хідэн редакц, хідэн телевиз, хідэн сонин, хідэн сайтыг бид нар амьдруулах боломжтой вэ гэдгийг одоо тогтоож байгаа тэр бидний өгөгдсөн хэмжээ. Тэгэхээр энэ зах зээлийн мэдрэмжгүй хэвлэл мэдээллийн байгууллагууд нь өөрөө хэвлэл мэдээллийн эрх чөлөөний гол дайсан юм а гэж би хэлэх гэж байна. За олон нийтийн радио телевиз бол үзэгчийн хураамж гэдэг шууд ил тод нөгөө үзэгчдэд ойлгомжтой хэлбэрээр хураамжаа төлж байна. Тэгвэл арилжааны одоо хэвлэл мэдээллийн байгууллага зар сурталчилгаа гэсэн одоо дам хэлбэрээр мөн ялгаа байхгүй энэ хэвлэл мэдээллийн байгууллагуудыг санхүүжүүлж байгаа гэдгийг хэвлэл мэдээллийн байгууллагууд ойлгооч тий. Зар сурталчилгааны зах зээл чи өөрөө бидний хувьд ямар хэмжээний мэдээллийг, ямар хэмжээний контентыг бүтээх боломжийг биднэрт олгосон юм бэ? Хідэн сэтгүүлчээ, хідэн редакторыг, хідэн найруулагчийг жилд хідэн цагийн телевизийн сериал бүтээх боломж биднэрт байгаа вэ гэдгийг бид нар эргэж харах цаг болцсон. Гол гамшиг энэ л байна. За. 17 оны байдлаар бол нэг медиа зах зээлийн мөнгө бол дөнгөж 20 сая доллар л байгаа штэ. Тэрэнд нь бүх орцсон байгаа тий. Телевиз нь орцсон, сайтууд нь орцсон, интернет нь орцсон тий. FM нь ороод одоо гадаад дотоод гэдэг ингээд бүх рекламууд нь ороод 20 саяхан доллар байгаа байхгүй юу. Тэдний 60% телевиз авцсан байгаа. Тэгээд 12 сая доллар дээр 65 телевиз үйл ажиллагаагаа явуулж байгаа байхгүй юу. Тэгэхээр биднес ямар контент, ямар хараад бус байх вэ те? Ер нь юу биднес нэхэд байгааг нь бас ойлгомжгүй юм байдалд орсон байгаа байхгүй юу. Өөрөөр салбар нь сэтгүүлчдийн нэгдсэн хэвлэлийн байр суурь бидний санал бол хуулиар яарвчлах хэрэгтэй. Түрүүний яриад байгаа хэвлэлийн эрхчлөөний хуулийг одоо 10 хэдэн жил, 20 хэдэн жил ярьлаа те. Одоо зогсоод энэ хэвлэл мэдээллийн салбарт яг энэ медиа дээр ажиллаж байгаа, энэ мэрэгжлийн сэтгүүл зүгөө явуулж байгаа энэ хүмүүсээ авчирч хагаад хуулийн ажлын хэсэг дээрээ ардчилсан Монгол улсын язгуур эрхшгийн төлөө хэвлэлийн эрхчлөөний тухай хуулиар яарвч шинжилж батлах хэрэгтэй. Гарц бол ерөөсөө энэ. Дээрээс нь өргөн нэвтрүүлгийн тухай хуулиар одоо батлах хэрэгтэй. Дахиад энэ сошиал орчинд явагдаад байгаа тэр фейк ньюс гэдэг юм хэвлэл мэдээллийн хэрэгслүүдтэй холбоотой биш. Ямар нэгэн хэвлэл мэдээллийн хэрэгслэр хуурамч мэдээлэл, хүн гүтгсэн мэдээлэл гарах юм бол тэр зөрчлийн өөр дэшөө шийтгүүлээд байгаа юм биш. Тэгвэл тэр хуурамч мэдээлэл ам бүхтэй амьдраад байгаа энэ ус нэмэгдээд байгаа асуудал чинь энэ сошиал орчинтой ч холбоотой. Тэр яриад байгаа сувгтай холбоотой. Тэгвэл энтэй холбоотой эрх зүйн зохицуултаар яаралтай хийх ёстой. Өөр бидэнд одоо дахиад ингээд дараа жилийн 5 сарын 3-нд
Яг нөгөө хэлэхэд ингээл яриа сууж байна. За яаж чи нөгөө тоо хэд болсон гэж яриа суун. Тэгэхээр шийдэл бол хуулийн хурдан батлах ёстой, өөрчлөх ёстой. Шинжлэх ёстой. За ганц яг товчхондоо цаг бидний цаг дуусч байна те. Гарц шийдэл нь бол ерөөсөө зохицуулт юм. Гэхдээ зохицуулт гэхээр юм болгоныг нөгөө төр зохицуулах хэрэгтэй гэдэг ойлголт ингээ байгаад байгаа тийм. Гэхдээ ингээд одоо жишээл өргөн нэвтрүүлгийн хуулийг бид нар өнөөдөр гаргая гэдэг ингээд маш их санаачлагтай манай холбоо ингээ явж байгаа тийм. Тэгэхээр энэ өөрөө төр өөрөө телевизүүдэд лиценз олгоцсон. Өргөн нэвтрүүлгийн телевиз гэдэг. Төр өөрөө дамжуулагч компани гэдэг нэг компанид лиценз олгоцсон. Тэгэнгүүт дамжуулагч компани өнөөдөр Монголын хамгийн монопол одоо том эрх ашиг бүхий компаниуд өөрсдөө тэрийг эзэмшээд тэр хэвлэл мэдээлэлээр хэнийг гаргахгүй, хэнийг үзэгчдэд үзүүлэх үү, хэний мэдээг төрүүлж үзүүлэх үү те. Бүр энэ асуудлыг шийдээд байгаа учраас энэ зохицуулыг яаралтай хийхгүй бол үзэгчд өнөөдөр дандаа хохирсоор авах болно. Үзэгчд тэр улс төрчдийн тэр том компани л үзүүлэх гэж байгаа мэдээг үздэг болно. Тэгээ эн чинь өөрөө цааталтаа нөгөө нэг санхүүгийн хараат байдалтай, эздийн хараат байдал ингээ бүх зүйлтэй холбоотой л та. Тэгэхээр энэ зохицуулт аяндаа хийгдээд ирэх юм бол уг нь болвол энэ бидний олон одоо 3 сая хүнд 130 телевиз хэрэгтэй мүү гээл те. Энэ одоо түрүүний хилээд байдаг санхүүжилт нийл тод байгаад таанаас ч реклам зарцуулга гэдэг мөртлөө улс төрөөс ч юм уу санхүүжээд байгаа энэ телевизүүд ч өөрөө хүртэл хаалгаа барина. За оюуны өмчийн асуудлуудаас сөхөгдөж ирнэ. Оюуны өмчийн хулгай хийдэг тэр телевизүүд ч бас байхгүй болно гэ те. Маш олон зохицуулт энэ хуулиудаар их олон юм уг нь бол хуулинд оруулж зохицуулаад мэд хэрэгтэй холбоотой бол байгууллагын нууцын тухай хуультай холбоотой юмнууд байгаа. Одоо жишээлбэл сэтгүүлч бид нар очиод мэдээлэл авах гэхээр байгууллагын нууцтай холбоотой гэдэг. Би бүр зориуд энийг хараад суугаад байгаа нь жишээл энэ судлаач төр болдын судалгаанаас нэг ганц хоёрхан мэдээлэл уншиж. Мэдээлэл технологийн үндэсний паркын захирлын одоо 5 жилийн өмнөх тушаалаар тухайн газар өөрийнхөө тайлан төлөвлөгөө төрөөслөгч байгууллагын гэрээнүүд гэдэг нийтдээ 5 жил. За бусад тайлангуудыг 5 жил нууцлая гэдэг ийм өөрөө журам гаргацсан. За амгалан дулааны цахилгаан станц совцет компанийн хувьд тухайн гүйцэтгэх захирал өөрөө тушаал гаргаад хувийн ашиг сонирхол хөрөнгө оруулалтын өрчлсөн болоод бусад мэдүүлэг анкетыг 5 жил олон нийтээс нууцлахаар ийм тушаалууд гаргацсан байх жишээтэй. Одоо 1 жилийн өмнө, 1-2 жилийн өмнө тийм ээ. Ийм байдлаар байгууллагын дарга нар өөрийнхөө үзэмжид тааруулж байгууллагын тухайн нууцтай холбоотой хуулийг одоо өөртөө тааруулж гаргаад байгаа. Энэ бол одоо бидний нөгөө мэд хэрэгтэй холбоотой, иргэдийн мэд хэрэгтэй холбоотой асуудал дээр маш ноцтой зөрчил үүсгэж байгаа. За Батбаатар мэдээлэл харилцааны мэдээллийн энэ их эмзэг нарийн төвөгтэй энэ салбарыг байна. Дан ганц хуулийн хатуу зохицуулалтаар бол бүгдийг одоо сайн сайхан болгочих ийм боломж бол байхгүй. Ер нь олон улсын практик туршлага харсан ч тэр. Энд бол юу бас чухал юм бэ гэхээр иргэдийн хэрэглээ, соёл, мэдээллийн боловсрал гэдэг маш олон талаас нь авч үзэх хэрэгтэй. Тэрнээс бол дан ганц хуулийн зохицуулалт гэдэг явах юм бол энэ бас их эргэлзээтэй зүйл. За баярлалаа. Өөр нэг давчхан дуусж байна. Ер нь бол өөрийн зохицуулах, өөрийгөө зохицуулах байгууллага гэдэг бас нэг тим юм байгаа шүү дээ. Төрөөс хамааралгүй. Хэрвээ төр үнэхээр болохгүй байгаа бол удаад байгаа бол тэгвэл өөрөө энэ салбар дундын холбоод гэсэн нэг ийм холбоодоор бас асуудлыг шийдэж болно гэсэн бас нэг тим байр суурь байна. Би бас нэг юм бас нэмж хэлмээр байна л да. Тодорхой хэмжээгээр бас өөрсдөө сэтгүүлчид өөрөөсдөө хамгаалахаас гадна өөрийн боловсролд бас нэг жоохон анхаарал тавихгүй бол за өнөөдөр жишээл нэг кейс хэлчихье л да TV5 бол одоо Maxima Consulting компани эсрэг өөрсдөө хэмжүүлэхгүй гэсэн нэг тийм мэдээлэл гаргаж байна Тэр дотор нь айгүй худал мэдээлэл манай компани ер нь эсрэг одоо нэр хүндэд халдсан гэж болохоор юм явж байгаа юм л да. Тэгсэн мөртлөө манайтай одоо их олон жил хамтарч ажилласан Баярлалаа. Ямар ч мэдээлэлгүй, бүр ямар ч тийм мэдлэггүй байгаа байхгүй юу. Тэгэхээр өөрсдөө сэтгүүлч ч гэсэндээ мэдлэгээ дээшлүүлэх бас хүчин зүйл чинь энэ одоо энэ баярлалаа. Ингээд найруулагчаас дотроос цаг дууссан гэсэн. Өнөөдөр дэлхийн хэвлэлийн эрх чөлөөний өдөрт зориулсан ер нь бол 5 сарын 3-ны өдөр дэлхийн нийтээр энэ өдрийг тэмдэглэн өнгөрүүлдэг. Монгол улс ч гэсэн жил бүр энэ өдрийг тэмдэглэн өнгөрүүлж байгаа. Тэгэхээр энэ жилийн хамгийн гол одоо зогсож байгаа зүйл бол хуурамч мэдээллийн эрен үед сонгуул бас сэтгүүл зүйн гэсэн энэ хэлбэрлөө бид нар бас энэ жил нэлээд анхаарч ажиллах хэрэгтэй юм байна гэсэн ийм мэдээлэл байгаа. Тэгээд өнөөдрийн манай нээлттэй хором нэвтрүүлэгт оролцож өөрсдийн үзэл бодлоо илэрхийлсэн дараа жилийн 5 сарын 3-ны өдөр эргээд уулзахад бас л яг өнөөдрийнх шиг мэдээлэлтэй бус арай эрүүл зөв орчинд, зөв зохицуулалттай, зөв хууль эрх зүйн орчинтай сэтгүүл зүйн салбар хараа тусаар үйл ажиллагаагаа явуулах тийм сайхан нөхцөл боломж бүрдсэн тийм цаг үед иргэн уулзах байхаа гэж найдаж байна. Тэгээд үүний
төлөө ч гэсэн сэтгүүл зүйн салбарын бид бол бас бүгдээрээ хүчээ зүтгэнэ, шийдвэр гаргах төвчний хүмүүстэйгээс хамтран ажиллана гэдгээ бас хэлье. Ингээд та бүхэнд бас ажлын амжилт хүсье. Дараагийн нээлттэй орон нэвтрүүлгээр уулзъя. Баярлалаа үзэгчдээ.